Шүтэрүүнүүр нь эмгэг судлын төв болон Янсан найрамдлын эмнэлгийн барилга гээд нийтдээ 21 эмнэлгийн барилгыг хувьчлах жагсаалт гаргажээ. Тиймээс эмч нар энэ асуудлыг эсэргүүцэж байна. За тухайлбал Шүтэрүүнүүрний эмгэг судлын төвийнхний тухайд сүүлийн 3 жил түрээсийн байр дамжиж зориулалтын бос орчинд эмнэлгийн тусламжийг иргэдэд үзүүлж байгаа юм аа. Уг нь бол анх Монтелли хажууд байдаг шүд эрүүнүрний төвийн барилгыг анхдалж суурин дээр нь 12 давхар барилга барих шийдвэр гаргаад энэ хүмүүсийг гаргасан байдаг. Гэхдээ концессийн гэрээгээр барихаар болоод байсан ч барилгын ажил хариуцсан компани нь 12 давхар барилга барих нь ашиггүй учраас энэ ажлаас нэрээ татсан байна. За ингээд өнөөдрийг хүртэл энэ асуудал өөгч биш болчирхаач биш болж эцэстээ хувьчлах барилгуудын жагсаалтад ороод байгааг эмч нар эсэргүүцэж байна. Энэ хотын төвдөө байх шаардлага нэг юм бол ерөөсөө энэ хүмүүс өөрсдөө олон дахин энэ шүдэ ингэж ирж имслүүлдэг учраас хотын төвдөө нэг автобусаараа ямар нэгэн чиргэлгүүгээр одоо энэ бүсэд энэ их хүмүүсийг унаа тэрэгтэйгээ идэмс ирдэг хүмүүс манай тоор шүү дээ. Ерөнхийдөө нийт хүмүүсийн 60-65% нь дитүгрийн группийн 0-16 насны хүүхдүүд ирж үзүүлдэг байхгүй юу? Тэгэхээр манай дээр бол энэ имчилгээ үйлчлэн дээр явахад олон дахин ирдэг, А тэгээд дэр дундаа дандаа автобус унаагаараа хотын төвдөө байх шаардлага нэг байгаа. Тэгэхээр эмнэлгийн газар дээр эмнэлгээ бариач хэл гэж энэ хүмүүсээс хүсэж байгаа юм л да биднес. А хэрвээ энэ дээр ямар нэгэн байдлаар манай газрыг зарах юм бол биднес зүгээр сохгүй тэнцэн. Бид бас 2 жил түрээсийн байраар явчихлаа. Одоо 3 дахь жилдээ орж байна. Дандаа түрээсийн байраа зориултын бас байрна. Жижигхэн талбайд ингээд л явж байна шүү дээ. Шүд эрүүнүрний төвийнхэн одоо 1-р төрхийн хажуу талд байх смарт төвд өрөө түрээслэн үйл ажиллагаагаа явуулж байна. Сард 22 сая төгрөгийн түрээслүүлж захилгааны мөнгө гэж 700 мянган төгрөг төлдөг юм байна. Өнгөрсөн хугацаанд түрээсэнд өгсөн мөнгөө тооцвол бараг 1 тэрбум орчим төгрөгийг түрээсийн мөнгө болгож бусдыг санхүүжүүлжээ. Гэтэл үнэндээ энэ хэмжээний мөнгөөр эмч нарт эрүүл мэндийн байгууллагад хэрэгтэй нэг томоохон эмнэлэг барих боломж байсан юм аа. Тиймээс эмнэлгийн барилга илүү дэгвэ гэж эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний эвлэн холбооноос мэдэгдэж байна. Ачааллаггүй нэг ширхэг эмнэлэг байхгүй ийм нөхцөлд бол эмнэлгийг ядаж эмнэлэг шинээр барьж чадахгүй байж болно. Бага юмыг хадгалж тэрийг засан сайд мөнгө байхгүй саяхан бас яас төрийн тусгай албан агчдын эмнэлэг гээд Тэмүүжин сайд үед яригдчихсэн тэр барилгыг өнөөдөр одоо концессийн гэрээгээр өчөж байгаа. Өнөөдөр эрүүл мэндийн салбар бол хувьчлалаас бүрэн ангид байх салбар. Бага өмчө хадгалж өргөжүүлэх асуулыг ярина уу гэхээс ингээ сэмэрхэн сэмэрхэн зараад идэг энэ байдлыг бол тасн зогсоох хэрэгтэй. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурд үнэхээр Монголын ард иргэдийг төлөөж, нийслэлийн ард иргэдийг төлөөж тэнд сууж байгаа бол хариуцлагатай зөв шийдвэр гарах байхаа гэж бодож байна. Төрх эмнэлгийн ачаалал их, эхчүүд усаа гарсан хойноо эмнэлэгт ирдгээ гэд асуудал ар араасаа хөрөөстэй. Гэтэл 1-р төрхийн дэргэд байх Янсон найрамдлын эмнэлгийн барилгыг хүртэл хувьчилж, нээлттэй дуудлах худалдаанд оруулах гэж байгаа нь зүй бус асуудал юм аа. Тиймээс эмнэлгийн барилгыг хувьчлах тухай саналаа нийслэлийн өмчийн харилцааны газрынхан эргүүлэн татах хэрэгтэй юм аа гэдгийг өнөөдөр эмч нар ийхүү шаардлаа. Батцаг Нарангэрэл нар мэдээллээ. Диспансер, сэтгэл мэдрэлийн диспансер.